Биз Network танилцуулж байна. Та өөрийн хүссэн ажлын байрыг хайж байна уу? Ажил олохгүй байна гэж бүү санаа зов. Өдөр бүр дунджаар 200 гаруй ажлын шин зар гарч байна. Хамгийн гол нь зөв газраа хайх нь чухал юм. Биз Network сайтад та өөрийн CV-г оруулснаар өдөр бүр шин нээлттэй ажлын байранд таны CV-г илгээх болно. Хамгийн чухал нь та өөрийн CV-гээ бүрэн зөв бөглөх явдал юм. Хаанаас ч хизээч шинэ ажлын байрны мэдээлэлтэй танилцж ганцхан төвчлөөрөөр өөрийн CV-гээ илгээгээрэй. Энэ бүх боломж танд ямар ч хөдөлбөргүй нээлттэй байна. Өдөрмөрийн зах зээлийн хамгийн том онлайн сүлжээ Биз Network-д нэгдэрэй. Танд амжилт хүсье.